Сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээр би таван зүйл бэлдсэн байгаа. Нэг нь болохоор ийм том торт байгаа. Тэгээд нэг нь болохоор ийм бейгел шоколад байгаа. Тэгээд нэг нь болохоор ийм байгаад байгаа байхгүй юу? За, та нар яагаад ийм orange ийм юм харагдаад байна гэхээр энэ мөт атилсан байгаа. Тэгээ би жоох нэг ууцан дандаа явагдаж байхдаа тэгтээ би юу яалцсан? Юу яах вэ юу? Тэгээ та нар энэ дундаас алинаас эхэлмээр вэ? Энэ дундаас. Энэ кагамия, за, эндээс эхэлж. За. Аль өгөөч. Тана. Тэр ганц захиад идүүлчихгүй. Маа. Алим амтаж гин үгүй юу гэдгийг шалгаж хай. Юу л чичвнэ. Тэгэхээр амт нь бол алим амтаж гин. Сахартай алим идсэн юм шиг, тийм ээ. Сахартай алим идсэн юм шиг. Сахартай алимыг зөөлөж юм шиг. За, одоо та нар бэлэн шоколаднаас эхэлнэ гэсэн. Аа, танийхэд аногч энэ аваас 9.5 оноо гэлээ. Аймаар өндөр оёо. За, би нэг задад ингэж үзье. Би шоколад нь доторх нь юм байна. Жоохон нэгэн биш үү? Тэгсэн жоохон аманд ороод хайлах шалтай. Тэ? Энэ аманд ороод хайлах яаж юм байна. Гоцох юм бэ. Чи нугалцсан. Одоо ингэ нугалцаа. Чи танаа хална уу? Гэтэ камер хайдаг. Ийм хийх юм болгож. Энэ юу фокус. За, ийм гүйдлэг нэг түмэн байрладаг юм гал. Аим гоё. Аманд ороод хайж юм. Аим гоё. Тэгээ гүдээч нь бас жоохон амтарч юм. Тэгээ жоохон ялун. Тэгэхдээ ээжүүд болохоор гоё юм байна. Би. Тэгэхдээ энд нэг энэ гүзээлийн дуртай байгаа байхгүй юу? Энд аваад юу лавны юу. Oh wait. 18. Үгүй. Юу юм бэ? Я буцаагаад юу юм хийж. Одоо та нар энэ тортноос эхлэх үү? Би нэг сия аваад идэх. За. Хинэн лавбаг аваад ирлээ. За, одоо тоотой. Хүй. Одоо ямар юм бэ? Нэг иймэрхүү юм авлаа. Нэг булцны юм ганцаар юм. Хүй. За. Байна. Ээж! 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 Тамгалаа хийгээд өгөөд за асуудлыг хийгээ. Ээж! Яашаа та энийг онгойлгоод өг. Ээж чинь гарна уу? Оо. Яг наашаа би онгойлгоод өгье. За. Байгаа. Мөнгө авсан уу? Биш авсан уу? Энэ одоо энийг угаагаад тэгээд дуусна. Манай чиний энэ хувцснуудыг чи гараар угаасан чи аймаар хир гарах юм. Одоо өмнөө чи угааж штэ би хамгийн сүүлд. Тэгээд дуусаа. Дөрвөн давхар. Энэ цайны чи магтаад хэсгийн цай ууж үзэхгүй юу? Яадаг цай наад чи? Аа, гоё цай л гэсэн үстэй. Тэ. Ингээд тавцаагаа тагнасан. Баг багаар идэхгүй надад. За. Гоё цай гэдэг юм. Аваад ирлээ. За, би танд таалъя. Энэ одоо ийм гоё. Юу? Нэг маск Хөмөө. Наас аваа Эхнүүдээ За. Тэгэхээр. Нөгөө нэг тэр маск чи зүгээр маск юм үү? Тийм ээ, тэр чинь байхгүй дээ. Юун дээр байсан? Олиг дээр юу? Я алиг дээр энэ нөгөө Тий. энэ Тэр чинь байхгүй лээ. Дууссан юм уу? Байхгүй лээ. Гэрт байгаа дэлгүүрт байхгүй лээ. Нөгөө Эрдэнэ дээрээс нь байсан. Эрдэнэ рүү яаж явах вэ? Яваагүй шүү дээ. Гурван авч байгаа юм чинь яг тийш явах. Тэгээ Эрдэнэ дээр бас арай хямдхан юм байна. Нөгөө нэг крэмтэй тэгээд чизтэй тэгээд тоос. Тэрнээс бүтэн юу ч орж чадахгүй. Байхгүй. 5000 төгрөг байт юм бол чи хамаагүй. 5000 байдаг. 5000 авч яхад тийм байгаа. Тий, тий. 5 мянга. Нөгөө Гэхдээ бүхний тос нь болохоор 11 мэл. Тэгээ Монгол тэр Монгол мас 11 мянга. Хоёр явсан. 200 грамыг 10 мянгаар. Аймаар гоё. Чи орой би нүүр мөрөө угаахад жоохон чийсэг мэг. Одоо угаасаа мутаад эхэлнэ. Нэг. Аваад үзье. Йоо, яа тоглож юм бэ? За, мэтийг угаасаа та нарыг амт мэднэ. Энэ үе бичлэг дууслаа, тэгээд дараагийн бичлэг байта.